she is secret. 낯선 추막이 물어도 후대의 switch, she is secret. 꼴려 switch, 얻은 후대의 switch, she is secret. Notice that him had a shivery switch, she is secret. 그룹사 노치 미션 후대의 switch, she is secret. 해린 슈워드 гоё ачаалбагдлал өгч ирсэнд чинь баяр хүргэе. Тэгээд миний хувьд бол 3 дахь шатндаа тэмцсэн. Баяр хүргэе. За намуу баяр хүргэе. Энэ хиний хөгжмийн найруулга хин хийсэн? Би өөрөө манай ихч бит хоёр ирдэж байгаад нэг дуу нэрээ санаа аваад тэгээд имерхүү танго стилээр дуулъя гэд шийдсэн. За тэгээд хин хийсэн? Хөгжмийн хин тоглосон? Сансын цацралхаар хэлсэн. Аа за ой тавс. За тэнц. Баярлаа. Энэ жүжиг киноны дууны онцлог хамгийн гол нь тэр нэг сайхан уур амьсгал бий болгох. Тэрийг маш сайн чи мэдэрч ойлгож найруулга гоц байлаа. Тэгээ үнэхээр яг тайзан дээр нэг юм цогцгүй уур амьсгал бий болж чадлаа. Тэгээд тэр хайрын санаа гэхэд бол үнэн хэвээр гайхамшигтай санаа. Айгүй гоё. Хүчтэй баярлалаа гэж дээ. Тэгээ яг уур чадвараа сайжруулах хэрэгтэй байна шүү. Тэнцлээ. Тэр энэ дуу яанз бүрээр сонсч ирсэн бид нар сайд болсон дуу бүр рок болсон ч дуулж ирсэн яг өөрийнхөө нь яг анх цохогч ирсэн хөвлбраар нь гэсэн. Гэтэ өнөөдрийн хөвлбөр бол бүр тэр дундаас үнэхээр илүү гоё байлаа. Я ингэж өөрчлөх болсон санаа. Тий, санаа нь гэвэл би ихчтэйгээ манай ихчийн санаа хамгийн гаргасан. Нэг гадаадын I Bust Your Windows гэдэг дуудаг. Тэгээ тэрийг сонсожгаа яг энэний аялуунд нэг чи ирээгүй гэсэн дууны санаа орж ирж ингээд. Тэгээ танго стилэр дуулах бол айгу шинэлэг санаа болох юм байна гэд манай ихч
санаа гаргасан байгаа.